За сайн мэнд үзэгчтэй. Үндэсний үйлдвэрлэлийн дэмжлэгийн уриатай жидүү 2 эхнээд зурлал арилгах нэвтрүүлэг эхлэхэд хүлэн боллоо. Өнөөдөр маа нэвтрүүлгийн жочноор шудраг өрсөлдөөн эвчинтэй газрын дарга Батэрд нь хоригдсон оролцож байна. Таминд өдрийн дүргээ. За хэрэгжсэн чудраг өрсөлдөөн эвчинтэй газар бол одоо шудраг өрсөлдөөн хэрэглэгчиг гохироодог мөн одоо өрсөлдөөн нэг зохицуулдаг ийм байгууллага гэж бид ойлгодог. А энэ хүрээндээш та одоо энэ сар дахлын үед яг энэ цаг үед одоо сайн дарч муугар хилэгдсэн их олон ажилтэйг амжуулж яана л да. Ард түмний амьдралч одоо бас их хэцүү байна. Энэ хүн монголчууд биш дэлхийн нийтийн хувьд энэ сар дахал өгч ингэ гэдэг маш хүнд одоо даваа бид ингээд аваад явж яана л да. Яг энэ өнөөдөр яг Twitter ярьцлах хийж явах үед ч гэсэн одоо өвчл тохиолдолд нас бол өдөр маш хүнд байна. Тэгээд энэ талаараа хилэгчийг одоо хохроох одоо шудраг бос өсөлдж байгаа энэ зохицуулт нь тэр ямар хуу одоо ажлыг одоо өнөөгийн байдлаар хийгээ явж байна. А ялангуяа энэ баялаг бүтээгчдийн дэмжих холбоо дотоодын үйлдвэрлэл баялаг бүтээгчдийн талаар юм нэвтрүүлэг хийдэг явалтуус төлөө баяртай байна. А хатуу хөл өрөөний үед бол манайх ялангуяа Улсын онцгой комиссаас гаргасан засгийн газраас гаргасан доктор шийдвэрийн дагуу хүнсний бараа бүтээгдэхүүн. За түүн дотор бол хүнсний тухай хуулийн 3-ын 6 дээр үүдэг стратегийн хүнс гэдэг дээр бол өдөр хяналт шалгалт хийж ажилладаг. Хатуу хөл өрөөг тавьснаар бол бид нар тухайн шалгалтуудыг бол бас буулгадаг. Ийм байдлаар ажиллаж явж байгаа. Тэгээд танах хэрэгжийн эрх ашгийг бол хамгаалж байгаа чинь нөгөө талдаа баялаг бүтээгч үйлдвэрлэгчнэрийн эрх ашгийг яаж хамгаалж ажиллаж байна? Ковидын энэ цаг хугацаанд бол гарсан шийдвэр үүчтэй. Саяны одоо цаглагаан, дулаан, тог, юу ус хог гэд дөрөн төрлийн зүйлийг тэгэлсэн дээ. Нэгдүгээрт, хоёрдугаарт бол бас засгийн газраас эдийн засгийг дэмжих хүрээнд 10 их найдын төсөл хөтөлбөр гаргаад ингээд явж байгаа шиг байна. Тэгээ манай хувьд бол яг хаа одоо аль болох аж ахуй нэгж бизнес эрхлэгчдгээ дэмжих байр суурин дээр ажиллаж байгаа нэг талтай. А нөгөө талтай бол аж ахуй нэгжүүдээс тодорхой хэмжээний гомдлууд бол ирж байгаа. Тухайлх юм бол хатуу хөл өрөөний үед өнгөрсөн 20 оны 2 сараас хойш бас тодорхой хэмжээнд үе шаттайгаар 5 чудаагийн хатуу хөл өрөө тогтоочих шиг болов. Энэ хөл өрөөний үед зөвхөн одоо хүнсний худалдаа имлэг одоо эрүүл мэндийн салбар гэдэг юм уу одоо нөгөө аптек имисэн гас хавлаа гэж байна. За нөгөөний хэсэг явж байгаа нь бол банкны асуудал ялангуяа энэ бизнес эрхлэгчдэд маш хүнд тусаж байгаа нь бол банк сакуугийн байгууллагад үйл ажиллагаа бол цогсоогүй. Яалтч байхгүй нөгөөнийг одоо юу гэдэг үйл ажиллагаа зогссон компани аж ахуй нэгж орлого байхгүй болчихж байгаа шүү дээ. Орлого байхгүй болсныгоо дагаад нөгөө талдаа банкнд юм уу банк өстэй гэдэг юм уу нөгөө ломбардд байд юм уу төлөгдөж байгаа төлбөрүүд бүгд уул нь бол болж игэл зогсох ёстой гэж иргэд аж ахуй нэгжүүд өөрсдөө үзэж байгаа. Гэтэл тэрэн зогсохгүй үлгэлсээр байгаа нь аж ахуй нэгжүүд ялангуяа баялаг бүтээгчдэд маш хэмжээний том дарамтыг авчирч байна. Тэгээ энийг бол бас манайха санаачлаа. За одоо Монголын залуучтай холбоож бас нэлээд явж исэн. Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимч бас явж исэн. Айлал талынхан л хүч оролцоо болсон баг. Усыг хөлтөө бас яриад залуу шатар дараа санаачлаа гаргаад зөвлөлийн мэдээллийн сан дотор байгаа нэг 71 орчим мянга л үүтэй. Аж ахуй нэгж иргэдийн мэдээллийг хардуулахгүй болох гэдэг энэ үйл ажиллагаа бас явсан. Одоо манайхны хэлээр харж хасалтыг харагдуулахгүй болох гэсэн тийм. А тэр мэдээлэл дотроосоо яг тухайлбал тодруулбал яг ямар одоо юм ийм одоо харагдуулахгүй болж байгаа. Одоо энэ ард иргэдийн аж ахуй нэгж тухайлбал тэр чи одоо жишээлбэл би сайнс нэг 6 сарын хугацаанд ямар нэг төлбөр төлөөгүй байжгаад харж хасалт руу орчлоо гэж тооцоход тэр хүн чинь 6 жилийн хугацаанд тэнд дотор байх гэдэг аахгүй. Тэгэхээр зээлийн иргэн төлөлт хийгээд дуусцсан хүмүүс хэсалтнаас нэгдүгээрт гарч байгаа. А хоёрдугаарт нэг зүйл байгаа. Бид нар бүх одоо жишээлбэл олон сувг дамжуулах IPTV гар утасны үүрэн телефон компаниуд гэдэг ч юм уу бүгдэнд нь альбан дотор явуулчихсан. Гар утасныхаа төлбөрийг төлөөгүй байхад тийш орцдог шүү дээ. Тий. Одоо жишээлбэл одоо энэ Univision байлаа гэдэг энэ хар цагаан хоёр төхөөрөмж чинь зээлэр ороод ирдэг. Сарын төлөлт маш бага. Одоо шинэ 10 эд мянга ч юм 20 эд мянга төгрөг. Гэтэл тэр нь 6 сарын хугацаанд төлөөгүйгээс шалтгаалал шууд автоматар тэр зээлийн мэдээллийн саналаа авчи хийчихчихсэн. Тийм үү, тийм ээ. Тэр чинь нэг гэрээ хэрэгжүүлж байгаа гэсэн үг. Нэг гэрээ хэрэгжүүлж байгаа гэсэн. Уг нь хоёр тустай гэрээ байх хэвээр. Хоёр тустай гэрээ байх хэвээр. Аа, төлөлтөө хүртэл хоёр тустай хийх хэвээр. Энэ зарчим дээр байх хэвээр. Тэгээд үйлчлэгээний хугацааг түр зогсоож байвал тэр хэмжээгээр нөгөө гэрээний хадаа зогсож яадаг. Аа, гэтэл нөгөө талдаа зээлийн гэрээг үргэлжлүүлж хэлбэр байгаад байгаа байхгүй юу? Тэр банкны салбарууд чинь зээл олгоод хүүгээ уурсаад авчихчих шүү дээ, хүүгээ. Энэ одоо айгүй шодрох гүшүүн гэдэг байгаа. Тэгээ, ерөөсөөр хэрэглэгчээс ирж байгаа хүндэл чинь нэгдүгээр тэр, хоёрдугаар тал бол жишээлбэл тэр боловсролын сайт хүртэл хэлсэн шүү дээ. Яахлаараа нэг байр авах гэж чинь 1.5-аас 2
байрны мөнгө төлч нэг байр авт юм би. Ямар ч байсан эхний ээлжинд бол тэр төв банкны тухай хууль энэ төргээд бүх процессоор манайх Монгол банкны харилцаалд байдаг учраас Монгол банктай нэг ярина гэдэг мэдээлүүдээ өгдөггүй систем юмнууд байна. Энийг бол бид нар бас Улсын хурлын дараад хүртэл орж танилцуулж байсан. Энэ үйл ажиллагаан дээр бол ямар нэг үр дүн гаргаж ажиллана гэж бодож байгаа. Аа зөв. За тэр нь амжилт хүсье гэдэг. Энэ бол айгүй том асуудал байна. Төдгөө өрсөлдөөн, фишмэлтөө газар сая энэ цар тахлын үед бол махны үнэн дээр нэлээд хяналт тавьж ажиллаа. Одоо өндөгч гэдэг юм өргөн хэрэглээний бараа одоо хяналт тавьж ажиллаж байгаа. Манай хийдэгчд иргэд бол бид шийдвэр гаргалтаа хийж байгаа ажлыг бол маш магтж байгаа, сайшааж байгаа. А бас нөгөө тал дээр бас баялаг үтээж үйлдвэрлэгч нар дээр дарамтлаад торгоод байгаа нь бас зарим талдаа ингээд нөгөө балансч болно гэдэг юм байгаад байгаа шүү дээ тий. Аль болох энэ нөгөө өршөлтөнд нөлөөлж байгаа даалт байгаа хэлбэрийг бид нар ил гаргах гэж ажиллах нь бидний үндсэн чиглэл. Яагаад тэгэхээр хэн татвар төлөөд хэн нийгмийн даатгалаа төлөөд хэн нийгмийн хариуцлага хүрээнд ажиллаж амьдраад ий. Хэн юуч төлдгүй юм? Бүр юуч төлдгүй юм? Татварч төлдгүй, хүн ажилтулдгүй, нийгмийн даатгалч төлдгүй үр дээрээ ингээд албан бос гэдэг юм шүү дээ. Албан бос байдлаар тий. Ингээд яваад байгаа дээр энэ хоёрыг чинь ийл гаргаж нэг зах зээл дээр явж байгаа энэ хоёр аж ахуй нэг чиг тухай л энэ хоёр салбарыг нийлүүлэх болохгүй байхгүй. Тэр талаас нь хараад үцхээр яалтч явахгүй нөгөө change гэдэг зүйл ч ороод ирчих. Тэгээ гэтэл энэ хүмүүс чинь өөрөө нөгөө малын эрүүл авах уу малын махны үн гэдэг зүйл чинь энэ хүмүүс тогтоод байгаа. Одоо тухайлах юм бол 2014 оны 6 сард Батуул засаг дарга байхта замын төвчлөлтөй холбоотойгоор гаргасан шийдвэр дээр Нарантуул 2 хүч шахар гэдэг хоёр сах өглөө тамцагт онгоор гэж зоотсон. Босод бүх цаг хугацаа 7-оос хойш онгойч. Тэгэнгүүт өнгөрсөн 7 жилийн хугацаанд энэ газар дээр л ялангуяа энэ хүчин шохор гэдэг газар дээр л бүх бөөний төв төлөрсөн. Энд нь нөгөө махны чинжүүд нь ингээд 6 чинжил байгаа шүү дээ. Ер нь бол 6 хүн л байгаа шүү дээ. Тэр 6 хүн дээр ингээд бүх юм төлөрсөн. Одоо бараг төрн өөрөө тэргээд тэр 6 хүний асуулаа шийдчихэж байгаа болсон юм хэлбэрт. Хүчин шохор гэдэг компани бүхэн жилийн борлуулалтын орлого 780 сая төгрөг татвараар батлагдсан борлуулалт орлого. Тэгэхэд тэнд өдөрт за одоо яг өвлийн уйлрал хавар цун намар гэдэг ингээд тооцохоор за яг бөөний үн жижиглэнгийн үн хоёрыг харьцуулаад 1 кг махны үнийг 100,000-аар тооцсон. 70 тонн мах өдөрт орж ирээд 100,000-аар үржигдэхэд энэ өдөртөө 700 сая төгрөг байхгүй. Энэ татвар дээр ч байхгүй, нийгмийн даатгал дээр ч юу ч ордоггүй, тэр байгууллагын нас тооцоон дээр ч явдаггүй юм өнгө. Тэгээд жилээр нь тооцохоор энэ чинь 365 тонн үржүүлэхээр ойч бараг 200 бараг 300 тэрбум төгрөг алт ингээд эдийн засгийн дээр явж байгаа. А гэтэл нөгөө талд нь тухайлах юм бол мах импекс. Тэ? Гэдэг ч юм ингээд маш олон компаниуд ажиллаж байгаа. Энэ компаниуд өртөг шингээгээл ажиллаад байгаа. Ингээл үйлдвэрлэл, эрүүл ах уу, өртөг шингээл үйлдвэрлэл, нөгөө 21 хоногийн карантинын барайл эрүүлсэн маллаа аваал тэ. Тэгээд эмч үрт ажиллаж байгаа. Бүр ингээл уутлаа, савлаа, ингээл өртөг шингээ маш олон бүтээгдэхүүн гаргаж байгаа. Жижиглээд хүртэл ингээ гарч. Тэгээ худалдаанд гардаг нөгөө талд нь энэ том зах зээл дээр ямар ч одоо тийм зохицуулалтгүй салбар байдлаар бараг шилжүүлээд байгаа. Зохицуулалтгүй хүмүүс орчиход ингээ өрсөлдөд байгаа хэрэг. Тэгэхээр яаж өрсөлдөх юм бэ? Яагаад өрсөлдөх юм бэ? Тэгээд өөрөө хэлж гин чэнжүүд бол усад татвар төлөхгүй байна. Тэ дээс нь ажлын байр бий болохгүй байна. Тэгсэн мөртлөө маш их юм зохицуултуудыг хийж гин. А нөгөө талаараа бол импортын бараа байна. Хямд өртөгтэй бөөндөө нөөдөрч байгаа зарим бүр гайлтай гайлгүйгээр ингээд ороод ирдэг. Гэтэл энэ хоёрын дунд үндэсний үйлдвэрлэгч нар баялаг бүтээгчид чинь улсад татвараа төлж, нийгмийн даатгалаа төлж, дөрөөс төлөөсөө төлж, эрүүл мэндийн ахуй одоо бүх шаардлагыг хангаж ажиллаж байна. Энэ хоёр сегментээс ялгаж авч дэмжих тийм ямар том төрлийн зохиц бодлого байвал зүгээр гэж бодож байна. Одоохондоо бол энэ мэдээж одоо маш хүнд өрсөлт, цэрүү өрсөлт болж явж байна л да. Яг энэ үндэсний үйлдвэрлэл тал дээр маш хэмжээний гомдлууд ярьдаг л дээ. Хэдийгээр одоо төрийн болон орон нутгийн өмчийн өрнгөөр барааж үйлчлэх бодлого авах тухай хууль буюу нөгөө тендерийн тухай хууль энэ. Тендерийн хууль дээр хэдийгээр тэр 16 гэдэг заалтан дээр байдаг нөгөө дотоодын үйлдвэрлэл. А ялангуяа тухайн тендерт оролцогч нь орлуулахааргүй хэмжээний бараа бүтээгдэхүүн байвал импортыг олчиж байгаа шүү дээ. Монгол төлөвлөгдөв бүтээгдэхүүн бол импортоор авч болно гэдэг заалт. Гэтэл байсаар үйл дотоодынхаа дэмждэггүй гаднаас ингээд тухайн тендерүүд төрн өөрөөр явуулаад дэмжиж байгаа төрийн байгууллагууд нэмжээд. Энийг одоо яралтай тэр төрийн болон орон нутгийн өмчийн өнгөөр барааждуулах бодлого авах тухай хуулийн дээр өөрчлөлт оруулах ёстой гэж харж байгаа гэдэг. Энэ өөрчлөлт оруулах асуудлууд бол бас явуулж байгаа. Тэгэхээр одоо бид нар энэ дээр яаж ажиллах вэ гэхээр ялангуяа танаа баялаг бүтээгчдийг дэмжих холбоотой бид нар хамтарч ажиллаад яг энэ төрийн механизм дээр ямар бодлогод явах хэвчтэй. Одоо та өөрөө ч гэсэн ордон оролцож байсан нөгөө эдийн засгийн форум байл тэ. Чи 2 жилд нэг удаа болдог.
зүгээр юм уриалж авсан байдлаар яриад дуусах биш. Тэндээс нэг шийдвэр гараад уриалга гардаг биш. Тэнд бодлогын төвчний өөрчлөлтүүд нь явж идэг баймаар. Явж идэг баймаар. А эрүүл ах хувьд ч гэсэн тодорхой хэмжээний гарах шийдвэрүүд нь явж идэг баймаар ч юм уу те. Нөөт төлөөд аж ахуй нэгч нь бүртгэлд ороод яг 10%, 20% гэдэг рүү орохоор тэр компани маш хэцүү болчиход байгаа нэгтэл та. Ягаад хэцүү болчиход байна гэхээр уул нь явах хэвээр. Ягаад хэцүү байна гэхээр нөгөө талд нь хизээч нөөт төлдөг, хизээч баялаг бүтээдэг хүмүүс нь тэр өрсөлдөөнтэй зах зээл дээр байнгын зах зээлийнх нь 70-80% гээд эзлэн явагддаг. Энд чинь өөрө яалтч байхгүй нөгөө талдаа маш хэмжээний дарамтыг яг жинхэнэ шударгаар ажиллаж байгаа чухныг өдрөөр оруулчих. Өрсөлдөөнд юу нөлөөлж байна? Хэрэглэгчдэр ямар асуудлууд байна гэдгийг гарах үднээс асуулга цэгээр дамжуулаад олон нийтэд санал асуулга авсан. Энэ асуулгын өрөөнд бол төрөөс олгож байгаа давуу байдлыг бол болилмаар байна гэдэг нь аж ахуй нэгжүүдээс маш хэмжээний санал орж иж байгаа. Нөгөө тариалал эрхлэлтийг дэмжигсэн, нөгөө жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлсэн, нөгөө хөдөө аж ахуйг дэмжигсэн ч юм. Маш олон сангууд байгаа тийм халамжийн сангууд энэ төр гэдэг. Энд дээр чинь төрийн бодлого гараад нэгтэлтэй нөгөө талдаа баялаг бүтээгчдийг ерөөсөө хөгжүүл рүү нь оруулахгүй байна гэдэг. Уул нь бол энэ төр хөгжүүлэх гэж өгöd байгаа одоо дэмжлэг байдлын мөнгө орчиход байгаа шүү дээ. А гэтэл хаана асуудал нь үүсчихэд байна гэхээр барилгын цонх үйлдвэрлэдэг одоо 157 компани л яг өнөөдөр юм байна. 157 компани тусгай зөвшөөрөлтэй. 157 компани 5 компанид нь 3% зээл нөгөө жидүүгийн зээл өчхөөр үлдсэн 154 компани нь 24% банкны зээл дээр өртөг шингээж бүтээгдэхүүн үйлдвэрлээд нөгөө 5 компани ч юм уу 3% зээл авсан учраас 3% өртөг шингээж ингээд тухайн цонх худалдаанд гардаг. Тэгэнгүүт эн чинь 3%, 24% хоёр хооронд нь бүтэ 21% зэрэг явж байгаа. Уг нь одоо төрийн үйлчилгээгээр 3% нь бүгд жигд аваад тэгээ жигд өсөлдүүл одоо нөгөөтэн банкны зээлийн 20% хувиар одоо энэ онцгой хөлтөө олж байгаа 3% хувь чинь зээл бол төр шин шиг ялгаатай шүү дээ. Тэгээд хөвдөн гарахд бол тээ. Тэгэхээр энэ банкны энэ олгож байгаа жил бол үйлдвэрлэлийн салбарт олгож байгаа ажлын байрыг дэмжих 2% хүүдэр одоо танах хяналт тавих ажиллах гэм боломж байд юм уу? Одоо тэр санал гомдлоо чиг үүрэг бол манад бол байхгүй. Гомдол бол ирж ирсэн. Жишээлбэл ямар хоёр төрлийн гомдол ирж ирсэн. Нэг гомдол нь юу байсан бэ гэхээр за ялангуяа нөгөө нэг сая энэ жил хатуу хөлөөрөө тогтоход өндөг гэдэг зүйл хүмүүс ямар хэрэгэлдэх болсон бэ гэдэг нь. Энэ бол зөвхөн Монгол биш юм бэл. Өндөгнийхэн жишээлбэл орж яад энэ 10 их найд дээр орж яад одоо бид нар зээл аваад энэ эрхчлэхэд бид нар ядаж чинь дотоодын зах зээлээ одоо бид нар 45% хангаж чинь бид нар ядаж 60% хангая 20% нэмж хангая энэ дээр дотоодын зээл өгөөч гэсэн чинь олдохгүй нэ гэж байгаа хөөхгүй энэ гомдол орчихж байна. А хоёр дахь гомдол нь бол яг гоо бид нар хян шалгалт хийгээг учраас сайн мэдхгүй байна. Гэхдээ яг манах төрсэн гомдлыг биелэх гэж байгаа. Манах 250 сая төгрөг зээл гэсэн чинь 3% авахгүйсэн чинь банк нь өөрийнхөө зээлийг давхар өгөөд байна. Жишээлбэл 250% та 50% нь 3% нь авах. Үлдсэн 50% нь тэр нэг 10% дээшээр нэг хэд байх. 14.5% ав гэсэн. За одоо нэг тим юм ирж ин гээд байгаа. Банк тим гаргачихгууд аж ахуй нэгжүүд ямар арга хэрэглэж чинь гэхээр үндсэн 250 өөрсдөө 3%-аар аваад нэмж 250-ыг 12%-аар авангуута тэр 12%-аар авсныгаа өөр аж ахуй нэгжүүдэд өгч байгаа. Өөр хүнд өгч байгаа чинь өөрсдөө цааш нь. Цааш нь. Ийм процесс нь болоход буцаагаад өгч байгаа юм байл лээ шүү дээ. Авчихад Тэгээд тодорхой хугацааны нуглаа байдлыг юм гараад ах шиг байна. Манай энэ хамгийн гол проблем бол энэ импортын бараал байгаа л та. Хямдхан импортын бараатай манай үндэсний үйлдвэрлэгч нар өрсөлдөгд маш хүнд байна, хэцүү байна. Энэ хямдхан бараа чинь бэлэн бүтээгдэхүүн орж ирэл Монголд шууд зарагдчихжээ шүү дээ. Зарим одоо бараагаа Монголд үйлдвэрлэдэг, зарим нь одоо эсвэл гадсны үйлдвэрлэл, эсвэл 100% гадаад үйлдвэрлэл энэ Монголд үйлдвэрлэв гэж орж ирээд байна л та. Тэр бол ялч байхгүй нэгдүгээр тал хэрэглэгчийг төрөлдүүлж байгаа асуудал мөн үгүй л мөн өрсөлдөөн ялч байхгүй нөлөөлж байгаа одоо тухайлх юм бол яг тэр бараа бүтээгдэхүүнүүд Монголд үйлдвэрлэдэг гэдэг өртөг шингээгээд жоохон үнэтэй гарчаад байдаг гэтэл яг тэр бараа бүтээгдэхүүнүүд хятад авчид үйлдвэрлүүлээд арай хямд өртөгтэй газар үйлдвэрлүүлээд аваад ирэхээр тэрнээс хямдхан гарчаад байдаг процесс нэг байна. За нөгөөтгөн бол бүр ижил төстэй бараа бүтээгдэхүүнч байна. Жишээлбэл тарг гэдэгэд нэг тарг байлгахад гаднаас сахиж нэг импортын тарг оруулж ирээ зарч байгаа ч юм уу тийм. Ийм процесс юм байна. Мэдээж одоо параллел нь явж байгаа эдийн засгийн худалдаа толгойд асуудал бол зөвшөөрнө. Аа гэхдээ бид нар төрийн бодлого нэгтэлтэй бас байх хэрэгтэй болчиход байна. Тэгэхээр бид нар дотоодын аж ахуйн нэгжүүдийн бараа бүтээгдэхүүн ялангуяа дотоодын үйлдвэрлэлийг бид нар нэмэхгүйгээр цаашдаа явах нь бол маш хэцүү гэдэг нь энэ хатуу хөлөөрөө ковид үед бол ил олчлаа шүү дээ. Манайх чинь баг 96% импортын бараа бүтээгдэхүүн авдаг. Аж ахуйн нэгжүүдийг баялаг бүтээгдэхүүнийг дэмжих зориулагдсан 10 их найд тийм үү? А нөгөө тал дээрээ болохоор
энэ татвар таныг торгодог их олон газрууд байна л та. Одоо мэрэгжлийн хяналт байна, татвар байна, одоо танайх байна тий. Тэгэхээр энэ одоо олон төрлийн торгодог одоо үйл ажиллагааг нь хязгаарлалт энэ газрууд чинь эргээд энэ үндэсний үйлдвэрлэгч нарыг яаж дэмжиж одоо эдгээр боожиж босгож ирж эдийн засгийг аврах юм бол бид нар бол яг хөө нэгтэлтэй энэ чинь ихэвчлэн бид нар хүнсний аюулгүй байдал тал дээр л ажиллаж байгаа. Дормлын арга хэмжээнүүд бол дандаа тэрэн дээр манайхаас шийдэл бол авахч байгаа. Чиг үүргэн улс онцгой комисс засгийн газраас гарсан тогтоолоор бид нар ажиллаж байгаа гэж бид хэлсэн шүү дээ. Тэрэнш манайх одоо жишээ бараа бүтээгдэхүүн үн тогтоодог газар биш. Бараа бүтээгдэхүүний үнийг таанар тийгээ ингээ зохицуулдаг газар нь ч манайх биш. Ямар процесс төр бид нар торгуулийн арга хэмжээ авч байгаа гэхээр яг хэрэглэгчийг төрөгдүүлсэн. Нөгөө талдаа үүнийг дайландуулаад нөгөө хүнсний аюулгүй байдлыг алдагдуулсан. Нөгөө нэг жишээлбэл эдээ бэртэ мах зарсан. Энэ процесс учраас байгаад байгаа хэрэггүй нөгөө талдаа. Тэгэхээр бид нар энэ дээр бол хатуу арга хэмжээ авах сорь арга бас нөгөө талдаа байдгүй. За баярлалаа. Тэгээ одоо танай шулууг өрсөлдөөн хилчинтэй газраас хийж хэрэгжүүлж байгаа 76 ажил байна шүү дээ. Энийхээ талаар да очих мэдээлэл өргөгээд өнөөдөр хөтөлбөрийг өндрлээ да. За. Манайх бид түр нэвтрүүлгийн анхнд хэлсэн өрсөлдөөн болон хэрэглэгчийн асуудлыг барьж үлдмээр байгаа. Тэр Монгол хэлний тухай хуулийн дээр бид хяналт тавьж байгаа ямар шаардлага алга, сонгуулийн тухай хуулийн дээр хяналт тавьж байгаа ямар шаардлага алга, тэр нөхөрлөлийн тухай хуулийн дээр хяналт тавьж байгаа ямар шаардлага алга. Эднийг бол одоо бид бүгдийн тэр хариулах байгууллагууд руу шилжүүлмээр байна гэдэг хүсэлтийг ба шадар сатар өргүүлж байгаа. Тэгээ энэ өрсөлдөөн хэрэглэгч гэдэг үндсэн гол юмнуудаа авч үлдээд тэрэн дээр л бид ажиллах шаардлагатай. Тэгээ бид нар бол 2021 оны үйл ажиллагааны стратеги төлөвлөгөө бид нар шадар сатар батлуулдаг. Тухайн батлуулах хүрээндээ бол энэ жил яг бодит юмнууд хийчих юу их үгээд энэ 76 асуудлыг гаргаж тавьсан. Тэгээ 76 гэдэг асуудал маань уул нь бол ямар утгатай вэ гэхээр нэг байгууллага 76 асуудал шийдвэрлэх гэдэг бол маш хэцүү. Улсын хурлын 76 гишүүн буюу ард түмний төлөөлөл болсон энэ мандат аваад сонгогдсон энэ гишүүд маань нэг гишүүн нэг асуудлыг шийдэе явах гэдэг бол маш амархан байхгүй. Яг хэрэглэгчээс өөрсдийн оруулж ирээд жишээлбэл тухайн өдөр ингээд бид нар хамтраад ажилладаг. Ямар асуудал үүдгүү? Тэр асуудал дээр ямар зөв шийдлүүд нь байна? Таны хүмүүс яаж төрийн байгууллага шийдвэр гараасаа гэж үсэж чинь гэдэг. Энэ дээр бас одоо хоёр удаа бид нар хэрэглэгчдээр явцсан. Гурав удаагийн нэвтрүүлэг энэ контентыг бол баялаг бүтээгчдээр байгаасаа гэж бид нар хүсэж байгаа. Тэгээд 6 сарын 30-ны өдөр таныг бас аль байсаар урьж чинь шийдвэрс төлөвшин төлөө газрын дараа нэг өдрөөр бас цочлооч ээ гэж бисэр хүсэж байна. Баярлалаа. Тэгэд би бол одоо айгүй хүнд хэцүү өрлөг хүлээж авч байна. Ягаад гэвэл үйлдвэрлэгч нь баялаг бүтээгчтэй төлөөлдөг төрийн бас байгууллагыг толгойлдог учраас манайх ч өөрөө 21330 суган салбар нэгчтэй. Аа тэгээд би бас өөрөөс ч бас асуух гэж байгаа одоо орчлол тоо энэ танай содрогос үйлчлэрийн газар бол одоо нийслэл үйл ажиллагаа явуулж байна. Хөдөө аймаг сумдуудын эрх ашиг, хэрэглэгчийн эрх ашиг яаж хамгаалж яана? Хичнээн салбар нэгчтэй, хичнээн одоо байцагчтай бас ажилтсан бол. Гэхдээ одоо бид чинь аймгийн засаг дарга нартай л зөвшөөрч байгуулж байгаа. Эрдэнэ дотод байна. За Орхон аймаг гэсэн үг. Уус аймаг сайхан томиллоо. Дорногов аймаг сайхан томиллоо. За Өвөрхангай аймагт байна. Өмнөгов аймагаас сайн нэг бичиг ирсэн баг шүү байна. Бас те ингээд нэг аль болох бас тодорхой хэмжээнд ядаж юм салбар нүш гэхэд нэг эрх хөхийн албан тушаалтан байв усын байцаагч ажиллах төвшөнд бол аймгийн засаг дарга нартайгаа ярилцаад ингээд нэг нэгээр нь жолтгоо явуулж байгаа. Тэгээд одоохор бол ямар ч нэг 6-7 аймаг дээр ингээд зөгтчихв шүү. Тэр байцаагч ядаж нэг байцаагчтай байна гэдэг маань нэг байцаагч болтгоо тухайн орон нутгатаа хэрэгжих хэрхийг хамгаалах тал дээр бас ажиллаа явьчихна. Яг өнөөдрийн цаг үед бол нөгөө цар тахал нэлээн тархалт өндөртэй байгаа учраас бол төмнөх хувьд, аж ахуйн нэгжүүд хувьд үйл ажиллагаа хэвээ явуулахад маш хүнд байна л та. Тэгэхээр одоо ингээд хамгийн ихний эжэнт бол бараа бүтээгдэхүүн үүнүүд одоо маш өсөж байгаа. Одоо ч өсөж өссөөр л байна. Тэгэхээр энэ тал дээр танай байгууллага ер нь бол тийм баланс тэмцэрийг барьж маш одоо чухал үед танай байгууллагын ажил бол одоо оюутны өдөр шөнөгөө маш ихсэх нэ. Ер нь цааштайч улам ихсэх нь. Одоо яагаад маш олон төрлийн барааны үнэ хаш өсөх гээд нь шүү дээ. Энэ л тийм. Тэгэхээр лад түүний гар дээр мөнгө байхгүй байгаа. Ажил байхгүй байгаа. Тэр ажил хийхээр одоо бараг л хатуу хөлөрө тогтоох үгүй мэрж, наадмаа хийх үгүй юу гэж ярьж байна тийм. Асуудал аягүй хүндэрч байгаа үед танай салбарын ажил амжилт хүсье. Мэдээж иргэдийнхээ аль хэвшгийг хамгаалах, бизнес эрхлэгчтэй гаш шударга үрсэлдүүлэх тийм. Одоо балансыг бариулах тэмээ ажилтнаа хамжилт хүсье. Өдрийн төлөв урлаг үлэн авч оролцсон баярлалаа.
За ингээд энэ үед за баярлалаа. Өдрүүдийг өндөрлөж байна. Дараагийн дугаар бол стандар байх та.